Гэтэл галыг минь яачих ч юм бэлээ? Эсвэл дүл дээр очдөг юм уу? Үгүй ээ. Би тэгээ дүлд юу гэж хэлэх юм бэ? Ерөөсөө дүл дээр очъё. Дэнсмаа. Байцаалт авахдаа худлаа жүжиглэж намайг хоолнд орох зэргээр ашиглаж байсныг нь танай дарга нарт чинь хэлбэл энэ мягмарыг баривчлах болов. Яасан ч болохгүй. Мягмар ямар аймаар хүн гэж санана. Сая манай дарга нар хүртэл барьж хорих гээд дийлсэнгүй шүү дээ. Хэдхэн оноод гараад ирснийг чи өөрөө мэдж байгаа биз дээ. Чамайг арай оролдоод байгаа юм биш үү? Үгүй. Гэхдээ л нөхрийг минь зодсон гэж бодохоор зэвүү хүрээд байгаа юм. Чи тэгж ярьж болохгүй. Сая мягмар буудуулах ялтай гэндэнд орж ирсэн чинь том зөвлөхүүд хүрч ирээл ямар ч буруугүй гээл сулчихсан. Харин энэ хэрэг дээр ажиллаж байсан манай нэг сайн төлөөлөгч амиа хорлосон шүү дээ. Мягмар ямар аймшигтай хүн гэдгийг чи мэдэж гэнэ үү? Мягмараар оролдоно гэдэг чинь муурын сахлаар оролдож байгаа хулгана л гэсэн үг шүү дээ. Мягмар хүн болгоныг айлгасан мангас шиг амьтан л байна. Э Базар байна. Намайг ингэж ярьж байна гэж хүнд хэлчих вээ чи. Найз нь хэнд хэлэх вэ дээ? Чи мягмартай уулзах нь битгий хэл, ойрхон ч зөрөх хэрэггүй. За тэгээд бэр гуйна гэдэг чинь ярвигтай хэцүү. За тэрнээс гадна шүү дээ тий. Унаг тамгалах, хураг хөнгөлөг гэж нэг юм байна. За хураг хөнгөлөг дээр очиход унших шүлэг олдохгүй шүү дээ. Хэцүү. Өө миний хүү ороод ирлээ. За хэргийн эзэн хэндэргийн дахвар ирлээ дээ. Бид нар төрийн хэрэг хэлэлцэж байна. За тэр өдөр чи тэгээ тонгоо юм шиг нөгөө ногоо малгайтайгаа сууж болохгүй шүү мэдүү. За. За уржиг дижид эгч хоёр минь ээ. Цайныхаа зээлийг өмсөн шүү. Хамгийн гол нь гоё харагдах ёстой. Ёс журдаг гэж хэцүү. Үгүй ээ та нар чи одоо юу яриад байгаа юм бэ? Ахаа манай жаргал танай хүрээгэнд очиж бэр буулгах юм баха. За Гал ах минь дүүдээ санаа зоволтгүй за юу. Дүү нь уран сайхан үгийг уралдуулж олон айлын охиныг айлын бэр болгож өгсөн туршлагатай хүн. За тэгэхээр бэр гуйхад энэжинд нь хэрэгтэй болдог зүйлс байна. За. За тэр дунд тэр бэхтрол хэрэг болно. За тэр цаг хэрэггүй. Танайх хэдэн мөнгө аягтай? Гурав. За гурван мөнгө аяг хэрэг болно. За дээр нь дүлийн нэг сарын цалин, галын юу нэг самбар хадаг хэрэг болдгийг. Тэгээд болоо. Жаргалаа. Өгөхгүй бол яах вэ? За өгөхгүй бол байна шүү дээ, тэ. Богтлно гэж нэг арга байна. <laughs> Тэнд юу хэрэг болох вэ? За богтлоход байна шүү дээ, тэ. Хоёр морь, таван алд сур. За тэгээд чиний нөгөө нагаан буу шүү дээ. Таван ширхэг сурантай хэрэг болно шүү. За тэгээд энэ бүх юм бэлэн болчлоо. Шүрээ гэдэг бүсгүй маргааш өрөө гэхэд танай хүн болно. Ингээд болоо. Амархоо амархан. Нээрээ аав минь байсан бол ингээл хөрөм нэр яриад сууж явах байсан байх даа. Бид нарыг ингэж яриад сууж байхад ороод ирэх юм билээ. За. Дүүн явъя даа. За би шавь. За нөхөр сайн яваарай. За. Чи минь юу болж байгаа? Юу ч болоогүй. Яг болоод байгаа. Нэг их шалтай юм шиг. Дарга намайг загнаад. Тэр нэг сэндэгтэй юм ярих юм битгий доо. Найз нэр сая чамайг байхгүй болохоор санд минь гүйж ирлээ. Манайхаар бөөн яриа болоо доо. Ямар яриа? Чи бид хоёрын хуримын тухай. Тийм үү? Найз нь өнөөдөр гэртээ очиж байгаа юм тийм үү? Ээжтэй жоохон ярих юм уу? Тэг. За явах уу? Ашиг. Шүрээ. Чи тэр хөгжмийнхөө дугуйланд яваад хэр удаж байгаа билээ? Би хөгжим заалгуул. <laughs> Миний энэ гар тоглож чадах болов уу? А? Нэг татчих. Үгүй чи хоол унд идэж уул та. Та галыг минь өрш өгөөч. Танайхан чи аль нутгийн улс билээ? Төлөөлөгч өө. Би танаас гуйя. Та галыг минь өршөөгөөч. Чи гал гал гээд байх юм. Тэр чи бид хоёрт ямар хамаатай? А? Би чамтай сайхан байл гэлээ. Чи тэрийг тоохгүй чадвал би ч тоохгүй орхиж чадна. Чи харин тоогоод байвал За битгий байл. Тайвшир. Би танаас гуйя. Хамаагүй би танаас хөглөж мөргөе. Та галыг минь өршөөч гэх үү? Төлөөлөгч би танаас гуйя. Ерөөсөө хоёулаа манайд очие. Тэгвэл та надад амла. За. За манайх нэг иймэрхүү л яриад байна даа. Ганц мод гал болдоггүй гэж. Үнэн үг юм даа. Одоохондоо нэг иймэрхүү л байна. Ихтэй болно. Хүнээс дутах юм юу ах вэ? Өөрийн хураас нэг жаалзуул юм байна. Хөдөө мал малын зах байна. Хэдэн азар гадуурч бий. Буурлын хураасан буян ч байна. Хүнээс дутахгүй шүү. Баяжи чинь яагаад зогсож байгаа? Аль нэш. Нааш л та. Нааш. За. Ух. Аль татах. Аль татах л та. Хас. Ой. Эй. Эй. Үгүй чи яасан бэ? Шүрээ. Чи минь яасан сайхан юм бэ? Би чамайг анхаарсан цагаас хойш л дурлсан. Чи намайг ойлгооч. Намайг уучлаарай. Би чадахгүй. Намайг уучлаарай. Чи яава? Та нэмжээ сэтгэл гаргаж галыг минь өршөөгөөч. Би танаас гуйя. За тэр яах вэ? Шүрээ би чамайг. Яа. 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 Тэгвэл би тэр галын шил буудаад өгье л доо. Хэрэггүй битгий би танаас гуйя даа битгий л дээ. Би танаас гуйя. Би тэр галыг чинь яах ч вэ? Би өршөөнө. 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 Шүрээ. Би чадахгүй.